Let's Zero Mongolia ухаалаг дугуйн технологи дугуй хагарахыг март. Зуны айгам халуун өвлийн тэсгэм хүйтэнд таны автомашины дугуй хагарч байсан уу? Ийм эрсдэл жолооч бүрт тохиолддог. Дээрх эрсдэл тулгархад та бид зам дээр зогсож дугуйгаа өөрөө солих эсвэл хамгийн ойрын дугуй засварын газар хайж явсаар цаг алддаг. Ганцхан ширхэг хадаас таны аялал зугаалга, өдөр тутмын төлөвлөгөө болон ажлыг тань бүхэлд нь сүйтгэдэг. Тэгвэл Flat Zero Smart Tire технологи нь автомашины дугуйн дотор талд тусгай хамгаалтын нано тохирго үүсгэснээр хадаас, эрэг, шөрөв зэрэг гадны биетээс үүсэх хүндрэл бэрхшээлийг 90% хүртэл бууруулдаг. Нано хамгаалтын давхарга нь дугуйн дотор жигд тархаж байрладаг бөгөөд хадаас эсвэл эрэг дугуйг нэвтлэх үед хар өнгийн нано давхарга сооролтын хэсэг рүү шууд шилжинэ. Ингэснээр хадаасны эргэн тойрох зайг битүүмжилж агаар алдахаас хамгаалдаг. Нано технологиор бүтээгдсэн ухаалаг дугуйн технологи нь хасагдагчийн химийн хүйднээс нэмэх 140 хэм хүртэлх өндөр температурт 8000 гаруй удаагийн туршилтаар амжилттай баталгаажсан. Дэлхийн 30 гаруй улс орны 200 мянга гаруй автосервист албан ёсоор нэвтэрч иргэдийг автомашинаар аюулгүй тав тухтай зорчих боломж нөхцөлийг бүрдүүлж байна. Таны алтан цаг болон хайртай бүхнийхээ төлөө ухаалаг дугуйн технологийг Монгол улсад анх удаа нэвтрүүллээ. Зогсолтгүй урагшил, эргэлт бүрт итгэлтэй бай. Алтан шар зам тань өлзийтэй байх болтугай. Монгол дахь албан ёсны дистрибьютор Flat Zero Mongolia.